Монгол дуу дэлхийд. Монголын орчин цагийн шилдэг pop дууг англи хэлээр дуулан Монгол өксаатан төдий бий олон улсад түгээн дэлгэрүүлэх улс орон ард түмний дууны урлагийг харилцан баяжуулах зорилгоор боловсрол соёл шинжилгээ ухааны яамаас Монгол дуу дэлхийд дууны уралдааныг хоёр үе шаттайгаар зохион байгуулах гэж байна. Уралдаанд дуу хөгжим сонирхогч Монголын болон гадаадын иргэд оролцож болно. Уралдааны 1-р шатанд оролцогчд англи хэлээр дуулсан өөрийн бичлэгийг YouTube-д байршуулсан линк хойин төгч мэдээллийг www.mix.gov.cgийн сайтаар орж 2015 оны 10-р сарын 10-ны дотор бүртгүүлнэ. Уралдаан дараах урамшуулалт тавина. Дэлгэрэнгүй мэдээллийг 2677-91 дугаарын утсаар болон боловсрол соёл шинжлэх ухааны яамны цахим хуудаснаас авна уу? Монгол дуу дэлхийд.